Хинтээ аймгийн засаг дарга Цаан хүүхэн Итрүү хотоор ахлуулсан ажлыг хэсэг засаг даргаанд тамгын газрын цэргийн штабын дарга хурандаа хүрлээ. Хууль зүйн хэлтсийн дарга Дарханбаатар, санхүү төрийн сангийн хэлтсийн дарга Нямдаваа, Хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Инх Хамгалан, байгаль орчин аюул жуулчлалын газрын дарга Дархандур нарын албаны нийт хүмүүс 253 асуултанд хариулж, сумдаас уламжилсан 120 гаруй саналыг хүлээн авлаа. Тахлаас шалтгааллах халдвар хамгааллын дэглэм баримтаж зөвхөн сумдын удирдлагууд, засаг даргын тамгын газрын холбогдох мэргэжилтөнгүүд, төсөвт байгууллагын захирал эрхлэгч нар, багийн засаг дарга нарын төлөөлөл, зарим сумдын эрүүл мэндийн үйл ажиллагаатай газар дээр нь танилцлаа. За ер нь бол аймгийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр батлагдаж эхлэв. За энэ 2021 оны 1 сараас эхлээд одоо мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт одоо явагдаж эхэлнэ. Тэгээ энэ цаг үед бол бас бүх аймгийнхаа бүх сум тусгадаар явах ажлын зохион байгуулж байна. За тэгээд энэ явуултаараа бид хүн бол энэ аймаг орон нутагт хийж байгаа хөрөнгө оруулалтын асуудлууд, мөн одоо үйлчлэлийн бэлтгэл байдал, за үйлчлэлийн нөхцөл байдал, дээрэс нь одоо энэ ковидын үеийн бэлтгэл бэлэн байдал гэдэг олон асуудлуудыг бас одоо судалж газар дээр нь шийдвэрлэж гэж явж байна. Ерөнхийдөө бол Хинтээ аймгийн хувьд үйлчлэлт бол одоо сүүлийн 1 сарын одоо эхний одоо 7 хоногудад бол бас нэлээдгүй хөндрөх төлөвтэй болж байна. Ер нь бол газар нутгийн маань 70% нь бол одоо цагаанаар зудрахгүй ангилалд орж байна. За цасны зузаан бол одоо 2-оос 12-3 см-тай хүрж байна. За мөн одоо хүүтний эрч бол нэлээдгүй одоо эрч бол одоо нэмэгдэж байна. Шөндөө бол 42-оос 43-4 градус хүртэл бас хүүтэрч байна. Энэ нь бол одоо хөдөө аж ахуйн салбарт бол ялангуяа мал аж ахуйн салбарт бол бас нэлээдгүй хөндрөлүүдийг учруулж эхэлж байна. Тэгээ улсын онцгой комиссоос Дорнод аймгийн улсын нөөцийн салбараас бол тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж байгаа. За үүнээс гадна бол бас Монгол Улсын засгийн газрын өгсөн үүрэг даалгавар энэ дагуу сумдууд үйлчлэлийн бэлтгэл байдлаа хангасан. За өнөөдрийн байдлаар бид хүн бол одоо малчид гар дээрх өөрсдийн үйлчлэлийн бэлтгэлд хангасан өвс тэжээлээ ерөнхийдөө бол хэрэглээд за 50% явж байна. За удахгүй бас сумдын нөөцүүдээ бид нар бол бас 50%-ийг ашигласан байна. За 2 сарын эхээр бол одоо аймгийн нөөцийг одоо шаардлагатай байгаа үйлчлэлт хүндэрч байгаа газрууд руугаа хөргүүлнэ гэж ингэж зорж байна. 2020 оны одоо 1 сарын 1-ээс шинэ одоо төсвийн жил эхэлж байгаа. Хинтээ аймгийн хувьд бол энэ төсвийн сахилга батын асуудал дээр, төсвийн одоо төлөвлөлтөн дээр, за төсвийн одоо үйл ажиллагааны гүйцэтгэл дээр гэдэг ингээд энэ өнгөрсөн оныхоо бүхэл зүйлүүдээр ярилцаж ирэх 2021 онд төсвийн сахилга батцаатай үр ширгүү гарах тал дээр, мөн одоо төсвийн орлогыг нэмэгдүүлэх тал дээр, мөн одоо төсвийн одоо орон нутгийн болон орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэж байгаа энэ хөрөнгө оруулалтуудыг эзэмжүүлэх энэ асуудлуудаар онцгой анхаарлаа хандуулж байгаа. Ер нь бол одоо төсвийн орлогыг нэмэгдүүлэх тал дээр аймаг орон нутаг өөрсдөө төсвийн татварын бааз суурийг нэмэгдүүлэх, аймаг орон нутагт орвитой хэмжээний одоо татвар өгдөг ийм аж ахуйн нэгжүүдийг бас бий болгох, дэмжих ийм зүйлүүдээр бас нэлээд анхаарлаа хандуулж байгаа. Ер нь шатандаа бид нэр төсвийн орлогыг нэмэгдүүлэх тал дээр анхаарлаа хандуулж ажиллая. За төсвийн орлогоос бүрдсэн орлогыг одоо ард иргэдийн хүсэж байгаа зайлшгүй хэрэгцээтэй зүйл рүү хөрөнгө оруулалтуудыг хий. Үүний ард дээр ажлын байрыг олноор бий болгох хэрэгтэй. Мөн татвар одоо энэ хураамжийн хэмжээ бас нэмэгдэх ёстой гэсэн ийм үндсэн агуулгуудыг бас баримталж ажиллах ёстой гэдгийг бас төрийн албан хаагчтайгаа уулзж байгаа. Эцэст нь бол төрийн албан хаагчд маань энэ эх 4 жил төрийн албаны одоо үйлчлэгийг үзүүлэхдээ ард иргэдийг алгачилдаггүй, ямар нэгэн байдлаар одоо танил тал, хамраг садан, ах トゥ, найз нөхөд, за баян ядуу гэдэг энэ одоо олон зүйлүүдээр ялгуурлахгүйгээр ард иргэдэд төрийн үйлчлэгийг хөнгөлжөрөхөө үзүүлэх ийм шаардлагыг одоо бүх шатны төрийн байгууллагуудад одоо төрийн албан хаагч нартай бас тавьж байгаа гэдгийг бас хэлье. Цэнхэр мал сумын эрүүл мэндийн төвийн 90 жилийн ойтойгоо цолгож байгаа Хинтээ аймгийн эрүүл мэндийн салбарын ууган байгууллага нэг юм а. Бидний хүсэл тавьсны дагуу биохим болон шээс шинжилгээний аппаратыг газар дээр нь шийдвэрлэж өглөө. Энэ үед бол бид нар өөрийнхөө аймлаг дээр 3 чиглэлийн ээлжийн шуурхай групп томилон ажиллаж байна. Бас санхүү удирдлагын баг гэж томилон ажиллаж байна. За хэрлэнгийн хоолт өдөр дээр бид нар тодорхой хэмжээгээр бид нар юугаа явуулж байна. Үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед 175 хүн гэрийн ажилтнанд байсан. За өнөөдөр бол бүгд гэрийн ажлын хугацаанд дуусаад
дараагийн хоримдоо шилжсэн байна. Тэгээ өнөөдөр манай сумын эрүүл мэндийн төв дээр Хинтээ аймгийн засаг дарга маань ирж бидний үйл ажиллагаатай танилцаад за бидний тавьсан хүсэлтийг хүлээж аваад биохимийн шинжилгээний аппарат, шийдвэрлэлийн шинжилгээний аппарат хоёрыг бол манай эрүүл мэндийн хувьд хөрөнгө хүчийг гаргаж өгч олгож өгөө гэж одоо бидэрт бол тийм баяртай мэдээг дуулгалаа. Цэнгэр мал сумын засаг зархааны дөрвөн багт 823 мөр 2147 хүн амтай жилийн эцсийн мал тоолохын дугаар малчин болон мал бүхий 556 өрхийн 243 595 мянган мал тоолуулсан байна. Үйлчлэлтийн бэлтгэл бэлэн байдлыг хангах тухайн аймгийн засаг даргын алтан даалгаврын дагуу сумын хэмжээнд малчид 2021 тонн байгалийн хадлан 72.7 тонн тармил тэжээл хураан авч 28.7 тонн дарш 71 тонны үйлдвэрийн тэжээл бэлтгэжээ. Энэ жил сумын хэмжээнд нийт нутаг дэвсгэр цасан бүрхүүлтэй цасны зузаан дунджаар 9 см, нугаар, хучхан, согоот багийн баруун хэсэгт үйлжилт хүндэрч сум баг дотроо отор нүүдэл хийж ирснийг сумын засаг дарга жаргал хэлсэн юм а. За сумын хэмжээнд 243 мянган доллар мал үйлчж байна. За мөн энэ дээр бол Хинтээ аймгийн Цэнгэр мандал сумын 22 өрхийн 27 мянган доллар мал аймаг дундын Отрын бүс нутагт үйлчж байгаа. За мөн Хинтээ аймагт Цэнгэр мандал суманд дотроор Өвөр хангай аймаг, Төв аймаг, Баян хонгор аймаг, Багнуур дүүргийн мөн 8700 мянган доллар мал дотроор орж ирээд үйлчж байгаа. Үйлжилтийн байдал 11 сард нэлээд хэмжээний цас орсонтой холбогдуулаад нийт нутгаар бол цасан бүрхүүл тогтсон. Цасны зузаан дунджаар 9 см зузаантай байгаа. За өнөөдрийн байдлаар сумын нугаар багийн нутаг, хужхан согоот багийн баруун талын хэсгүүд бол үйлжилт нэлээд хөндөр төлөвтэй болж ирлээ. Энэтэй холбогдуулаад айл өрхүүд маань бол за аймаг дундаа сум донтроо баг дотроо бас нүүдлүүдийг хийж эхэлж байна. Цаашид бол бас цас орох хүйтрэх байх юм бол үйлжилт бол нэлээд хөндрөх тийм төлөв ажиглаж байна. 2021 онд бол суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар соёлын төвийн барилга баригдана. Соёлын төвийн барилгынхаа зураг төсвийн асуудлыг хийгээд дууссан. Одоо барилга хөгжлийн төвөөр хянуулах ажлууд маань хийгдэхэд дутуу болчиход байгаа. За мөн 2021 оны аймгийн авто замын сангаар за баруун Гуанз чиглэсэн авто замын засварын ажил 17.5 сая төгрөгөөр хийгдэнэ. За орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар Хужхан багт багийн төв, Нугаар багт угаалгын газар, халуун усны газар, за мөн Согоот багийн спорт заалны дулаалгын асуудлыг шийдэх, хүүхдийн тоглоомын талбай байгуулалт, Сатаргийн тамган газарт авто гараж барих, за мөн олон ажлууд хийгдэнэ. За улсын төсвийн хөрөнгө оруулалт улсын төсөв энэ жилийн хувьд бол давж байгаа 162 хувиар давсан. Сумын төсвийн орлого 203 хувиар давсан юутай байгаа. Нийтдээ бол нэг 95 орчим сая төгрөг давуулан биелүүлээд байгаа. Энээсээ бол давсан орлогоос бид нар сумынхаа цагдаагийн байгууллагыг автомашинаар хангаж байна. Мөн экологийнхоо байцаагчийг барилгын материалаар шинэ барилга барихад барилгын материалыг шийдэх зэрэг асуудлаар шийдэж байгаа. За мөн сумын 3 байгууллагын дэргэд Ахмадын сан байгуулж байгаа. 3.3 сая төгрөгийн төлөвлөрүүлсэн. За мөн ковид цар тахалтай холбогдуулаад сумынхаа эрсдлийн санг мөн нэмэгдүүлж ажиллаж байгаа. Аймгийн засаг дарга Идрот Дэлгэрхаан суманд ажиллаж сумын төрийн албан хаагчтай уулзаж эрүүл мэндийн төв, сургууль, спорт зал, зэсвэг түвшний 232 дугаар ангийн үйл ажиллагаатай танилцаж зарим тулгымцсан асуудлыг шийдвэрлэсэн байна. Дэлгэрхаан сумын 1931 онд байгуулагдсан хуучнаар Сэцэн аймгийн Зоригт байсан хушуу энэ жил сумын 90 жилийн хож байна. Долоод, Аврах, Хэрлэн тоон, Баян хаан, Хэрлэн Баян улаан гэсэн 5 багийн 811 өрхөд 2560 хүн ам суурьшин амьдарч байна. За энэ жилийн тухайд аврах тосон нуурыг өнжиж нүхэн сэргээх ажил үргэлжиж байгааг нь за энэ жилийн тухайд цооног гаргаж ус сэлбэжхийн эрэгчид мөн өнжөөр суулж байгаажээ. Дэлгэрхаан сум 2020 оны жилийн эцсийн мал тоолгоор 261,344 мал тоологдож байна. За 5 багийн 2560 хүн амтай ийм сум байна. За энэ жилийн хувьд одоо сумын одоо 90 жилийн тохиолж байгаа.
За Хэрлэн байдан тосгонд аймаг төндийн одрын бүсэлдэг байдаг. За энэ тосгонд одоо 2020-оос 21 оны өвлөлтийн одоо тухайд бол 9 аймгийн 91 малчин өрхийн 209 иргэн байна. За үүн дотроо одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэн 1, ахмад насны 1, тэрвсэн эмэгтэй 1, за 0-аас 5 насны 35 хүүхэд байна. За 6-аас 16 насны 36 одоо хүүхэд байгаа. Нийтдээ одоо 209 иргэн одоо үйлчилж байна. За малын одоо хувьд бол одоо 181 мянган толгой мал үйлчилж байна. Хонь толгой шилжүүлснээр 280 мянган одоо толгой мал үйлчилж байна. Одоогийн байдлаар үйлчлэлт бол ерөнхийдөө намраас хойш 9-с 10 удаа засварсан. Засны зузаан бол 9-с 10 санж байна. За цаашдаа одоо засан бүрхүүл нэмэгдээд ирэх юм бол үйлчлэх одоо бас хөндрөх ийм төлөвтэй байна. За Тэрхан сумын хувьд одоо ирэх онуудад улсын засгийн хөрөнгө оруулалтаар 3 одоо бүтээн байгуулалтын ажил төлөвлөгдсөн байгаа. За 1.4 тэрбум төгрөгөөр одоо хүүхдийн 100 хүүхдийн дотор байр баригдана. За дөрвөн засгийн ажлууд ерөнхийдөө хэвэн явагдаж байна. За мөн одоо Хэрлэн байд тосгонд одоо аймаг дундын отрын бүс нутгийн 5 аймгийн отрын бүс нутагт одоо 509 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 10 ортой эмнэлгийн барилгын одоо өргөтгөлийн ажил зохион байгуулагдана. За мөн одоо хамтын соёлын өргөтгөл 300 сая төгрөгөөр одоо хийгдэхээр зорилсон энэ ажлууд хэвэн явагдаж байна. Засаг даргын үйл ажиллагааг хэрэгжүүлэгч агентлагууд сумдад 6 сар бүр хүрч үйл ажиллагааны хөтөлбөр үүрэг даалгаврын хэрэгжилтэд хяналт авахар ажиллахаар төлөвлөж байгаа юм а. Тэрээр сумдад бүтээн байгуулалтын зураг төсөл, малын тоо толгойн албан татварын тухай, төсвийн орлого нэмэгдүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх, уул хуурхайг баримтлах, бодлого, хогны шинэ менежментийг хэрэгжүүлэх, боловсрол соёлын салбарт анхаарах, сумдын онцлогоос шалтгаалan холбогдох 1-2 үүрэг даалгаврыг өгч ажиллаж байна.